Хуваалцахын өмнө хийсэн засварууд хэлсэн сэтгэгдлүүдийг хүлээн зөвшөөрч эсвэл устгаад хуваалцвал хүлээн авч байгаа хүнд цэвэрхэн аятайхан харагддаг. Үүний тулд дээд цэснээс Review гэж сонгоод Next гэж дарахад хамгийн эхний засвар идэвхжинэ. Энэ засварыг хүлээн зөвшөөрч байвал Accept гэж дараад хүлээн зөвшөөрөхгүй бол Reject гэдгийг дарахад л болно. Эсвэл бүх засварыг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй тохиолдолд Accept хэсгийн доор дарж Accept all changes гэдгийг сонгоход бүх засвар таны бичвэрт нэмэгдэнэ. Таны бичвэр дээр хүмүүсийн бичсэн сэтгэгдлийг устгахаар бол тухайн сэтгэгдэл дээр очиж хулганы баруун тал дээр дарж Delete comment гэдгийг сонгоорой. Эсвэл бүх сэтгэгдлийг устгах бол дээд цонхнуудаас Delete хэсгийн доор дарж Delete all comments гэдгийг сонгоход л болно.